За тэгсэн өнөө нөхөр нь 2 сар гаруй хамт байхдаа өөрөөсөө нэг ч төгрөг гаргаагүй гэнэ. За хамт хоол идээ сууж байхдаа хоолоо идээ дуусчихараа Монгол руу уцаар яриадхыг гараа авчдаг гэнэ. Тэгээд тооцоогийн бүгдийг манаа найз хийдэг. За сайн бацхан уу Золбоо ТВ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр та бүхэндээ Солонгост 3 сараар ирж ажил хийвэл хэдэн вон олох боломжтой, Монгол мөнгөөр хэдэн төгрөг олох боломжтой танилцуулъя гэж бодлоо. За Солонгос улсад аялал жуулчлалын визээр орж ирэхэд хамгийн дээдл нь 3 сарын хугацааг өгдөг. За мэдээж энэ аялал жуулчлалын визээр ажил хийх бол боломжгүй. Гэхдээ манай дээлх монголчууд маань Солонгос улсад аялал жуулчлалын визээр орж ирээд ажил хийгээд тодорхой хэмжээний мөнгө хураагаад Монгол руугаа буцацгаадаг. За мөн оюутнуудад ажил хийж болох тодорхой хэмжээний цагийг заагаад өгсөн байдаг. Тэр цагаасаа хэтэрч ажиллаж агаад баригдсан тохиолдолд сая вонор торгох юм уу? Дараагийн удаа виз сунгахад нь ямарваа нэгэн асуудал үүсдэг. Солонгос улсад уг хүн өөрөө хэрэг төвд оролцолтож асуудал гарахгүй бол ажил хийж байгаа хүнийг эндхийн цагдаа сэргийлэх иммиграшнуд нэх айхтар шалгаад байдаггүй. За миний мэдхээр Англи, Япон гих улсууд бол энэ визний тал дээр маш хатуу арга хэмжээг авдаг те. За ялангуяа Англид бол ажлын виз л байхгүй бол тухайн хүн ажил хийх ямар ч боломж байдаггүй. Хаан ч утсан хамгийн түрүү асуудаг зүйл нь танд ажлын виз байгаа юу? Байхгүй бол танд ажиллах ямар ч эрх байхгүй. За яагаад ийм хуулийн чанга үүд юм бэ гэхэлэр тухайн одоо захирал нь визгүй хүнийг ажилуулж байгаад баригдсан тохиолдолд маш өндөр торгуулийг төлдөг учраас визний тал дээр хатуу хууль зүйн баримтлагдаж орнуудыг бодвол Солонгос бол хамаагүй гайгууд нь орно. За тэгвэл Солонгос улсад байгаа манай монголчууд мань ер нь ямар ажил хийж амьдардаг юм болоо? Миний харж байгаагаар Солонгос улсад байгаа эрэгтэйчүүдийн 70-80% нь айл нүлэгдэг ажил буюу одоо Солонгосоор ИСА гэж ярьдаг тий. Энэ ажлыг хийдэг. За энд байгаа эмэгтэйчүүдийн хувьд цэвэрлэгээний ажил буюу Солонгосоор чонсуу гэж ярьдаг тий. Ивжүү чонсуу. Айл цэвэрлэдэг ийм ажлыг хийдэг байгаа. Энэ айл нүлгэлтийн ажил, цэвэрлэгээний ажил хоёр маань 3 сараар орж ирж байгаа монголчуудад хамгийн тохиромжтой ажилд ордог. Яагаад гэвэл тухайн өдрөө ажил хийсэн хөсөө шууд авах боломжтой учраас. За мөн айлт нь ороод цэвэрлэгээ хийх ч юм уу, айлт нь ороод нүүлгэлтийн ажлыг хийдэг учраас хэрийн баргийн цагдаа сэргийлэх иммиграшны газраас шалгалт орж ирээд байдаггүй. Тэгвэл манай дийлэнх монгол залуучуудын хийж байгаа энэ айл нүүлгэлтийн ажлын нэг өдрийнх нь үлс нь хэдэн төгрөг байт юм болов? Хамгийн доод тал нь 130 мянган вон, хамгийн дээд тал нь 150 мянган вон. За зарим үнэхээр сайн ажилтдаг удаан ажилласан хүмүүс 160, 170, 180 вон авдаг ийм тохиолдлууд бас байгаа. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр Солонгос тол энэ айл нүүлгэлтийн офис компаниуд маш ихээрээ байдаг. За тэр компани болгонд тус тусдаа одоо өдрийнх нь хөлсийг өөр өөрөөр үнэлдэг байгаа. Зүгээр та бүхэн хамгийн доод тал нь 130 мянган вон, хамгийн дээд тал нь 150 мянган вон гэдэг ойлгоход болно. Тэгвэл манай Монгол эмэгтэйчүүдийн дийлэнх хөвн хийж байгаа энэ цэвэрлэгээний ажлын нэг өдрийн хөлс нь хэдэн төгрөг байд юм болов? За нэг айл цэвэрлэхэд 70 мянгаас 80 мянган вон. Хоёр айл цэвэрлэхэд 100 мянгаас 120 мянган вон. За гурван айл цэвэрлэхэд 120 мянгаас 180 мянган вон. За тэгвэл та 3 сараар Солонгост ирлээ гэж бод юм. 3 сараа бүгдээрээ 90 хоног гээд аваад үзчихье. За 1 сараа 30 хоногтой гэж бодоод та сардаа 5 удаа амарлаа гэж бодъё. Та 25 хоног ажил хийсэн байна. Тэгвэл та 3 сарын турш 75 хоног ажил хийлээ гэсэн үг тийм үү? За энэ айл үлгдэг ажлыг та 75 хоног хийлээ. Өдрийн хөлсийг чинь 130 мянган вонор бодоход та 75 хоногт 9 сая 750 мянган вон хураах боломжтой. За тэгвэл энэ цэвэрлэгээний ажил буюу чонсуунд та 75 хоног гарлаа гэж бодъё л доо. Нэг өдрийнх нь хөлсийг хамгийн бага 70 мянган вонор бодоход та 75 хоногийн турш 5 сая 250 мянган вон хураах боломжтой. За яасан та бүхэн дажгүй санагдаж байна уу? Яг миний хэлсэнчлэн 3 сараар орж ирээд 75 хоног ажиллаад яг миний хэлсэн мөнгийг Карманда хийгээд Монгол буцдаг бол ямар гоё вэ? Миний сая та бүхэндээ танилцуулсан шиг энэ мөнгийг тийм амархан хураах боломжгүй гэдгийг та маш сайн ойлгох хэрэгтэй. За яагаад вэ гэвэл хамгийн нэгдүгээрт хилтэй бол хөлтэй гэж ярьдаг те. Танд хил ус байхгүй бол мөн түнчлэн ажиллаа мэдхгүй бол бас та хар ажилт муу бол танд ажил олно гэдэг бол үнэхээр хэцүү. Түүнчлэн та 3 сараар орж ирээд өдөр алдахгүй ажиллаад буцъя гэж бодчихвэл танд энэ заавал таньдаг хүн хэрэгтэй. Таньдаг гэхэд
маш сайн таньдаг дотны үнчин энд байх хэрэгтэй. Солонгостойгоо монголчууд мань өдөр болгон маш цаагүй цагт баригдаж, ажиллаж, хөдөлмөрлөж, маш их ядарч, хөлсөө урсгаж яж хитэн төгрөг цаашаа хийдэг учраас таны сайн танил дотны үнчин төрсөн бишэл бол ажил мэдгүй, хэл мэдгүй хүнийг чирээд ажил даваад гараад явах боломж үнэндээ байдаггүй. Зарим 3 сараар орж ирж байгаа хүмүүсийг ажиллаад байхад Солонгос нэг өдөр авдаг хөлсний үн, цалингийнх нь үн ханшийн сонсчоод маш их мөнгө хураахын бодол ороод ирдэг. Гэвч үнэндээ ирээд ажил нь олдохгүй. Дээрээс нь таньж мэддэг хүн амтан байхгүй, хил усгүй. Юу нөгөө нэг их мөнгө хураах нь битгийл плэдийнхаа мөнгөөр шатаад буцдаг монголчууд ч гэсэн байдаг. Солонгос уустайгаа монголчууд, за Солонгос уустай байгаа гэлтгүй, ер нь гадаадад хар бор ажил хийгээд хэдэн төгрөг цаашаа хийж байгаа монголчууд маань ямар их ядарч, стресстэж, нервтэж, хүний арга эвийг олж төвчээр гаргаж, зүрх сэтгэл нь битгэржөөж тэр хэдэн төгрөгийг цаашаа хийдэмээ гэдгийг өөрө тэр амьдралыг туулж үзээгүй бол ойлгоход үнэхээр хэцүү. Энд 3 сараар орж ирж байгаа хүнд туслаад өгөх төрсөн ахтүүс нь л байхгүй бол өдөр алдахгүй 25 хоног ажиллахаар нь гэдэг бол үнэхээр хэцүү. За тэгээ плэдний мөнгө, ирээд байрлах байрны мөнгө, идэж уух юмны мөнгө, за ирснийх өөртөө бас юм аавна, Монголд байгаа ахан дүүстэй юм өгч явуулна, мөнгө явуулна, гих мэдчлэн мөнгө бол зүгээр уурсч өгөн шүү дээ. Өөрөө маш сайн тооцоотол байхгүй бол хүний нутагт хар бор ажил хийж хэдэн төгрөг цаашаа хийнэ гэдэг бол маш хэцүү. Хүн ер нь хаач явсан, Монголд ч вэ, харийн нутагт ч вэ, өөрөө сэргэлэн байж чадах юм бол хаач хоол олоо идчихдэг. За ялангуяа манай монголчууд потенциал сайтай учраас ер нь хаач хөлөө олоод өөрийнхөө зорилгодоо хүрч чаддаг. Гэтэл зарим нэг хүмүүс нь сэргэлэн гэдэг үгийг буруугаар ойлгооддаг те. Монч нөгөө хүний ашиглахыг сэргэлэн гэж ойлгооддаг. Манай нэг найз тохиолдсон бодит жишээг би та бүхэндээ ярьж өгье. Ойрынх нь хамаатных нь нэг хүн нь 3 сараар энд Солонгост ирсэн гин. За тэгээд 2 сарын хугацаанд манай найзын гэрт байгаад манай найз чадлынхаа хэрээр тэр хүнийг өдөр алгасахгүй, өдөр алдахгүй ажил дагуулж гараад хэдэн төгрөг хураагаад буцчихаасаа гэсэндээ маш их сэтгэл гаргасан гэн. За тэгсэн өнөө нөхөр нь 2 сар гаруй хамт байхдаа өөрөөсөө нэг ч төгрөг гаргаагүй гэн. За хамт хоол идээ сууж байхдаа хоолоо идээ дуусчихараа Монгол руу уцаар яратхыг гараа авчдаг гэн. Тэгээд тооцоог энэ бүгдийн манаа найз хийдэг. Дэлгүүр хамт ороод идэж уух юм а худалдаж аваа тооцоо их болохоор гадаа гараа тамхит та зогсчдаг гэн. За ёстой ганц удаа яалтч хүстэ хамаатай юм да гэдэл манаа найз тийсч тисж хагаад Монгол буцаасан гэж байгаа. Мань хүн өөрийгөө ёстой мундаг тооцоотой илүү дутуу юмд нэгч төгөрг үрээгүй ёстой сэргэлэн гэж бодож яаж магад. Гэтэ энэ бол хамгийн арчаагүй хүн чанаргүй сэтгэлгүй богинохон бодолтой хүнээс гарах үйлдэл. Тэр хүн өөрийн гэсэн бодол ухаантай байсан бол бодно доо. За би айл гэдэг хүндрүүлж айлд амьдарч энэ хүний буйнаар би өдөр хоног алхасгүй ажилд гарч ийн. Худлаа өнөж гэсэн найз нь энэ сарынх нь байрных нь мөнгөний төлөлд цүүчт юм уу? Ток газных нь мөнгөний энэ сарынх нь би төлчихөж гэдэг юм уу? Ажлаа тараад хаяада нэг сүүн ногоо жимс аваад ордог ч юм уу? Иргэнтэн сайхан хоол игээ тавьсан байдаг ч юм уу? Айлд байгаа юм чинь долгоноод урт хойгоор нь орчгүйгээд зарц шиг нь бэ гэж хэлж байгаа юм биш шүү. Хамгийн гол нь хамгийн гол зүйл нь хүнд хүн чанарын сэтгэл гэж юм байх ёстой. Тийм ч хүн цаашдаа ажил үсэнд бүтэж сайн явдаг. Чиний ойрын хамаатан найз нөхөд ч гэсэн гэртээ үнгүй байлгаад өөрт нь хэцүү байгаа ч гэсэн солонгосчуудынхаа арга эвийг олоод тэр хүнийг ажил чирээд гарч байна. Энэ бол асар том тус гэдгийг ойлгож чадчихвэл тухайн хүний ухаан, хүн чанар. Тэрэнд нь баярлаад худлаа өнөж гэсэн арга эвийг нь олоод баярлаж талархаж байгаагаа илэрхийлж байна гэдэг бол тэр хүний сэтгэл. Монгол хүмүүс хүн чанар сайтай, сайхан сэтгэлтэй. Хүний ач тусыг хизээч мартдаггүй мундаг хүмүүс байдаг гэж ярьдаг бол ямар гоё вэ те. Гэвч энэ үгнээс манай монголчууд дэндүү эсэргээрээ байдаг нь үнэхээр харамсалтай.